Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3 урлагын дээр сугатар болон сонсож бэ эрхэм таны энэ өдрийн амар амгаланг дахин айлтгая. 7 өнөг бүрийн даваагаас баасан гаргийн яг энэ цаг мөчид радиогийн 3 дугаар студиэс үдээ ачаар нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг одоо Улаанбаатар хотод 11 цаг 11 минут болсон. Өнөөдөр 2024 оны 5 дугаар сарын 9-ний пүрэв гаргийн үдээ ачаар нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Мөнхбат Гэрлээ за найруулагчаар Ган Болтын Ангарга нар ажиллаж байгаа. За бороо өдрийн мэд үргэм үг юм. За өдрийн мэд. Бороонд орж ирлээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар шин сото өрмөц замд YBiz за мөн Мөнхбат Toyota туу хамтран ажиллаж байгаа баярлаа. За ингээд үдээ ачаар нэвтрүүлэг пүрэв гарагт Дэлхийд нэр алдраа дуурсгасан алдартай хосуудын хайрын түүхийг танд танилцуулдаг. За өнөөдөр бол маш алдартай том хоёр том язгууртан хоорондоо суусан. За энэ хоёр хүний хайрын түүхийг ярилцсан. За энэ бол их Британийн ерөнхий сайд байсан Уинстон Черчилль, за түүний эхнэр Клементин Черчилль хоёрын тухай. За Уинстон Черчиллийг 20 дугаар зууны хамгийн агуу англ хүн гэж дэлхийн нийтээр бол хүлэн зөвшөөрсөн байдаг тийм ээ. Тэгвэл 20 дугаар зууны хамгийн агуу энэ хүн нэг л хүнийг хүндэлж бүр нэг л хүнээс айдаг байсан гинэ. За тэгэхээр өнөөдрийн хайрын түүхээр яг энэ хатуу чанга бодлогоодыг баримтлаад хүнд хэцүү шийдвэрүүдийг өстой төмөр нутгаар гаргаж байсан Дайны үеийн яалт ч одоо тэр гоц судардагч энэ хүний ард одоо Клементин гэх бүсгүй байсан байх тийм ээ. За тэгээд энэ талаар өгүүлэх нь байна. За бид нар бол Уинстон Черчилль гэж мэдээд идгээс биш нэр энэ хүний эхнэр нь ямар шоу хүн байсан юм бэ гэдэг. Хамгийн сүүлийн Черчиллийн тухай киног бас таавал үзсэн байгаа хэрэг ч бодож байна. За, Уинстон Черчилль 1874 оны 11 дугаар сарын 30-ны өдөр за том язгууртан баян эдлэн газартай өв хөрөнгөтэй нэр хүндтэй Спенсер Черчиллийн гэр бүлд төрсэн. За, энэ гэр бүлийн одоо ургийн овог нь Марлборо 1-р гүнтэн гэж одоо бидний тамигддаг Марлборо. За Марлборо гэж маш алдартай том гүн бий. Тэгэхээр энэ Марлборо гүнтэнд Английн хатан Н гэдэг хатан юу байсан юм бэ? 1700-аад онд Дайнд гавья байгуулангуут одоо энэ эдлэн газар том шилтгэн сайзыг бэлэг болгож өгсөн. Аа за. Тэгэхээр ийм том язгууртай айл өгт. За. За. Черчиллийн аав нь болохоор цэргийн өндөр хэрэгэмтэй хүн байсан. За мэдээж аавынхаа замналаар ер нь яг ингээл орсууд хүртэл ингээл аав нь цэргийн хүн бол цэргийн хүн болдог. Ингээд цэргийн замналаар Черчилль цэргийн хүн болсон. За аав нь болохоор Рэндольф гэж бас гарамгаа улс төрч парламентд зүтгэдэг гишүүн байсан. Тэгсэн ер нь цэргийн зүтгэлтэн байсан. За тэгээд Черчилль болохоор хүүхэд байхдаа үнэхээр хачин хүүхэд байсан гэдэг. За улаан нойл маш муу сурдаг байсан. За, үнэхээр хэцүү. Яг хашаа хашаа юм ба штэ. Академик төвшөнд үнэхээр өөрөө ч ихсэн амар сурах дурггүй. За. Тэгсэн хэрнээ үнэхээр баян, ядгууртан, том нэр нөлөө бүхий айлын хүүхэд байгаад идэг. Сурах дурггүй. Тэгсэн хэрнээ түүх, дэлхийн түүхийг маш гоё сонирхож өөрөө дуралж сурдаг. Тэгээд тойл зур сэлмээр маш сайн тололддог. Аа за. Одоо ингээд ядгууртан хүүхдүүд чи бүх хичээл зам. Тэгээ латин хэл үзсэн, франц хэл үзсэн. За тэгээд би хамгаалах урлаг уу, тойл зур сэтмэл хичээл нь морь унаа тэгжээснэ дэлхийн түүх үзэн. Тийм, тэгэн гот хашир бол энэ хоёр хичээлдээ сайн байсан. За тэгээд исто бүр ядрагатай гэмээр зөрүү түүхт байсан тухай маш олон их сурвалж бичдэг. Тий, бүр тэрнийх нь одоо хамгийн энгийн марцсан түүхүүдийнх нь нэг. За гүрэн дээр байж исэн гинэ. За тоглож исэн гинэ. Тэгээд гүрлүү ингээд гүрэн дээр өсрөх гээд худлаа зүгээр ингээд өсрөх гэж байгаа юм шиг болоод тоглож ийсэн чинь хажуугаар нь явсан хүн чи нэрээ өсрөх гээд байгаа юм уу? Наа гүрлүү гүрнээс наад гол руу өсрөж болохгүй шүү гин гут зөрүү зан хөдлөө зүгээр тоглож ийсэн өсрөцсөн. Тэрнээсээ болоод гимтээд гүрэн дээрээ соривтой юм тийм зөрүүд арай л муухай зөрүүд хөвчихсэн. Амар зөрүүд хөвчихсэн. Тэгээд том хүнээс айж ичиж эмээн хүндэлнэ гэдэг юм байхгүй. Гэрт нь ирсэн том язгууртан хүлээ авалтанд тийм хүмүүсээс сийгчгүй амар амар хачаачаа асуулт асууна. Тийм ингээд чи босоод өөрийгөө танилцуул гэвэл танилцуулахгүй. Тэгээ тийм ингээд гар гэвэл орж ирнэ. Ороод гэвэл гараа авчинэ. Тэгээд одоо тийм мэдхгүй одоо баяа айлын том лаг хөөхтлөхөө тийм ийм хачин итгээд зантаа хөөхт байсан. За тэгтээ ер нь бол муу сурдаг хэрнээ маш сайн бичдэг байсан. Аа за. Тийм үнэхээр гоё бичдэг байсан. За ингээд бичих хавьс. Бичлэг хийв нь гоё юм уу эсвэл гоё бичдэг? Оо лаг бичдэг. Одоо найруулсан бичлэг. Маш сайн найруулсан бичдэг. Бичих хавьяас та гэсэн. Аа за. Тэгээд энэ нөхөр чи бүр сүулдэ ингээд бичдэг болоод цэргийн сургуулаа төгсөөд юунд дайнд дайн болж байгаа газар ууланд сурвалжлагчаар очисон баггүй. За. Тэгээд тэндээсээ ингээд нөгөө нэг дайны түүхийг бичдэг. За одоо фронт дээр ийм болж байгаа тэгжээ. Тэрийг маш гоё уран яруу бичдэг. Тийм тэгээд тэрийн сонинд тодталт авдаг байсан.
Тэгээд ер нь бол нөхөр чинь энэ юугаараа Нобелийн шагнал авсан баг шүү. Бараг ингээд нэг дайны түүх бичдэгэрээ. Өө бүрүү. Тий. Өө за за за. Ийм юм байна лээ. За тэгээд 25 наснда одоо Оросоор бол Буурын дан гэж хэлдэг. За Англиар бол Боерийн дан гэдэг юм байна. Тий, тэр Буурын данд очиж ингээд дайны сурвалж хийсэн юм байна лээ. Тэгэж явж хагаад дайсны талд олцлогдоод их үү хэсэг хүмүүстэй хамт олцлогдоод тэгээд тэр олцлогдсон хүмүүсээ өөрөө удирдаад оргоод за за энэ адал явдлаа бол зүгээр супер ярина. Аа бичин ёо зүгээр. Тий, энийгээ бол зүгээр дэвэргэж мэвэргээ зүгээр супер ярьдаг нөхөр үс гэсэн. Тэрнээсээ болоод өөрөө тэгж лаг ярьсаар угаад хүмүүст гой домог ярьсаар угаад өөрөө баатар болцсон. Ийм нөхөр. Ийм нөхөр юм байна лээ. За тэгээд ер нь бол цэргээс ирээд дараа нь 1900 онд аав яг аавыгаа дагаад консерватив намаас парламентын гишүүн болсон. Сүүлд нь бас консерватив намынхантайгаа муудалцаад үзэл бодол зөрчилдөөд эсрэг буюу либерал намд бас илсэж ийсэн. За тэгээд юуны Черчиллийн тухай киног үзсэн бол ёстой. Чөтгөн шиг муухан штэ. Амар дураараа. Тэр нэг нарийн бичгүүдийг бол зүгээр шууд ойлуулаад халдаг. Угаасаа багаса тийм зөрүүд, тийм зантаал нөхөр байсан юм ба штэ, тий? Ер нь бол үнэхээр муухан штэ хүн байсан гэсэн. За, ийм муухан штэ хүнтэй хин гэрлэх вэ? За, Клементин Черчиллийн толстойхийг хөргий. За, энэ аюу бас бодлоонтой байлээ. За, уг нь бол сурвалжид гаралтай гэр бүл төрсөн гэдэг байгаа байхгүй юу? За. Тэгээ Клементин Сэр буюу одоо Хүлэг Баатарын хэрэгэм зэрэгтэй Хенри Хөөзер болон Планш Хөөзер ахат нар яг хүн болж 1885 оны 4 сарын 1-ний өдөр төрсөн. Гэхдээ ээж нь нэг юм тийм явдал содлон тийлдэггүй. За. Тийм бай хүүхэн байсан учраас ингээд Клементник үнэхээр энэ хүний охин мөн биш байсан тал дээр ингээд залуу үед нь маш их хил ам гардаг гэсэн гинэ. Аа, за за за. Тэгээ ээж нь ядчихад заяа. Клементний төрсэн эцэг нь Арми Ахмад Уильям Джордж Мелтон байсан гэж өөр ингээд мэдгэтцэн. Аа, за. Тэгээ тэгсэн ингээд намтрыг нь бичсэн Джон Хардвик гэдэг хүн болохоор зэрэг Клементон болон ихч дүүс нь бүгд ээжийнх нь дүүгийн нөхрийн хүүхдүүд ээ гэсэн. Аа байдг юм байлээ. Дүүгийнхээ нөхрөөс хүүхдүүд болсон юм уу? Өөрийнхөө төрсөн дүүгийн нөхрөөс бүргнээс ээ гэсэн үг. Тэгэхэд ээж нь болохоор шал өөр хүн хэлсэн. Тэнгүүд намдар судлаачд болохоор бас шал өөр хүн хэлсэн зөө. Тэгээ нэг юм аягүй тийм эргэлзээтэй маргаантай тэгээд яг хүүхд нь муу юм уу биш юм уу гээл тий. Тэгээд тэр аав нь одоо яатсан цар яатарсан ч үгүй юм тий. Тэр хөөсөр гэдэг аав нь. Тий. За, ер нь аль тэгээ сурвалжит гэр бүл төрсөн ирнэ. Бүгд ийм эцэг гэхийн үед маргаантай гэр бүл төсөж хүмүүс ингэж хэлж болох нь байх тий. За, ингээм 1899 оны 114 настадаа Клементин анхны хайртайгаа уулзсан байдаг. 14 настадаа шүү. За, тэр үед хүн мэдээж Уинст Черчилль байгаагүй шүү. Аха, мэдээж. За, Вальтер Скирт гэдэг залуу дурлаа. За, нилээд шаналж байсан тухай ойр тойрныхнаас хожим дурсаж ярьсан байх юм бэлээ. За, боловсруулын үед тухайн энэ нүү язгууртны охины өөр гэртээ маш өндөр боловсрал эзэмсэн. За, гэхдээ бас хожим охитын сургуульд суралцсан байх юм байлээ. За, тэгээ энэ үеэрээ бас тэр охитын сургуульд суралцж байх үеэрээ Клементин өөрт нь ухаангуй дурласан Сидне Пил гэдэг залуутай бүр хоёр чудаа нууцаар сүу тавьсан байдаг аахгүй юу? Бас хөдөлгөөнтэй тий. Ер нь бас ээжигээ дуурас л. Цусланд нэг юм байгаад тийм байна. Нэг хөдөлгөөтэй хөдөлгөөтэй л усгүй байж та ер нь. Байгаад байгаа аахгүй. Их эртнээс хайр дурлалын харилцаанд орсон гэх юм. Аа. За, хоёлаа хамтраа лагшаа танилцуулаад цаашаа өргөжлүүлээ. Улаан Матар хотод 11 цаг 20 минут болсон. Нэвтрүүлгийн хамтраа лагчаар Мөнхада Toyota төв хамтраа ажиллаж байгаа. За, Toyota-гийн автомашинд Toyota-гийн бүтээгдэхүүнийг гэдэг ийм гоё урайтай. За, бүх юм оригинал бүхэн үнэтэй байдаггүй. Ер нь оригинал сэлбэг болго үнэтэй байдаг юм биш үү? Бид нар оригинал гэхээр л үнэтэй байдığım ботсон. Тэгсэн Toyota Motor Corporation албан ёсны дилер Мөнхадагийн хаврын тосны аян эхэлсэн байгаа. Одоо ингээд бүх машинууд өвлийнхөө тосыг асгаад 120 дулааны тосоо хийнэ. Тэгэхээр хөдөлгүүрийн тос, кропны тос солих багц үйлчлэгээ 14% хүртэл хямдарсан. Хямдралтаа багц 5 сарыг дуустал үргэлжилнэ гэж байна. Надаа нэг гой санагдсан юм нь одоо ингээд нөгөө нэг төгжрөл донд ингээл явж хахад өртэй тий. Аюу гой ингээм билээш том том нөгөө 200 300 тий нөгөө 5-7 малууд ч ингээд одоо нөгөө улсын дугаар нь шүү тий. Яг тэр доор одоо ардталт нь мөнх одоо Toyota төвгээ битцсэн заяо. А за. Ингээд битцсэн байт юм байлаа. Тийм үү. Тий. Тэгээд тэнчэнэс одоо авсан тодорхой болчихно шүү тий. Тэгээд битцсэн байт юм байлаа. Айгуу гой. Тэр нэг айгуу гой санагцсан. За тэгээд Toyota болон Lexus-ийн за тэр манай Lexus-аас ингээд байсаа. Ясч маастаа үргэлж юм лээ. Lexus-ийн бүх төрлийн автомашин зориулсан юм 63 багц үйлчилгээг мөнх адагаа санал болгож байгаа юм байна. Тэгээ багцт нь нөгөө нэг Toyota Motor Corporation-аас зөвлөдөг юм оригинал кропны тос, хөдөлгүүрийн тос, тосны шүүр, хүйсний шай болон солих ажлын хүс бүгд багтсан баг шүү. Оо, за за. За, за. За, тэгээ та бүхэн
Илүү дэлгэрэнгүй мэдээллийн болохоор ямар утснаас авах вэ гэхээр 8061 1444 гэдэг дугаараас авна. А эсвэл 7525 4444 лөө нөгөө нэг цахиал одоо цаг цахиалж өөрчлүүлж болох нь. 7595 4444. За тэгээд хүнүү молоос нисэх тал руугаа 800 метр яваад хотын захиргааны нөгөө шин барьны замын хойтал Түмүүхада Toyota дүү байгаа шүү дээ, тийм. За Facebook дээр болохоор шууд латинаар Toyota Цэг Мөнх Хада гэж бичих юм байна. Аа. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Мөнх Хада Toyota төв хамтран аялаж байгаа нь баярлаа. За нууцаар хоёр удаа сүү тавьчих гээд байгаа тийм. Энэс өмнө Churchill-с өмнө. Аа. За энэ хоёр юу юм бэ лээ? Нэг тийм амар гоё романтик байдлаар бол хэлэлцаагүй. За. За Клементин гэж бүсгүй Уинстон Черчиллтэй хамгийн анх 1904 онд бие биенийг анхаарч танилцжээ. За. Тэр үед Черчилл 30-тай, Клементин 19-тай байсан. Оо, нилийн нас 11 насны зүрх байж шүү дээ, тийм байна. Тэгсэн Крив гэж гүндний гэрт болсон ийм одоо үдшилэг ёслын ажиллагаан дээр анх танилцсан байгаа энэ хоёр. За. Тийм, тэгээд тухайн үед Черчилл бол яг 30-тай зүгээр хідэл залуу байсан. А эхнэр нь бол Клементин 19 нас хүртчихсэн маш гой бүсгүй байсан гинэ. Тийм. Өөрөө ч гэсэн хажууд орсон байдэв лээ гэдэг. Чилисэн ингээд хатуу тийм ингээд нэг тийм гой боловсрсан ийм бүсгүй хараад би үл анх бол айтайхан санагдсан гэж. Тэгтээ Черчиллийг хэн бол Клементин тооч хараач зүгээр танилцаал өгсөн. Тэгэд яагаад ер нь Черчиллийг тухай үед анх танилцахдаа тооч хараагүй юм бэ гэсэн. Ер нь бол Черчилл энэ залуудаач дэр ер нь хүний бие айгүй хачин авч явдаг байсан. Тэгэл баг хүний дургуу үргэл жоохон хүмүүст юм яриа сухаар зогсоорол хүний дээр хөөргчдэг. Тэгээд өөрийгөө ингэ найзууд нь ч юм уу ингэ хүмүүс ингэ чи ингэ бусдыг битгий юу байдалд оруулж байгаа ч гэхээр би шудраг байх гэсэн юм аа. Би үнэн л хэлсэн шүү дээ эднэрт гэж хэлээд. Тийм тэгээд ингэ хүний дургуу үргэлээд идэг. Жоохон тийм сонирн байдлаар бие авч явдаг байсан. Хаан ч өөрөөрөө л идэг хүн байсан юм байна. Тийм ер нь тийм. За тэгээд Черчиллийн нарийн бичиг бүр насаараа ингээ нарийн бичиг нээсэн Памела Пловтон гэдэг ийм бүсгүй Черчиллийн тухай бүр ингэж одоо өмгөөлж хэлсэн. За. Эхлээд Черчиллтэй та уулзахдаа бүх алдаа матгийг нь олж харнаа. За. Ямар одоо гачиг. Тэгээд удаач хүү чин сэтгэлээсээ хайрлан хүндлэг сэтгэл төрд юм аа энэ хүнийг. Аха. Гэж. Тэ? Тэгээд ер нь бол эсвэл ингээл чив чимээгөө тамхигтаа дуугаа гүлрөө зогсоод байдаг. Эсвэл юм ярихаараа хүмүүсийг ингээд одоо юу гэдгийг шоколад гэдэг юм уу гомдоогоод байдаг. Нэг ийм нөхөр байсан. Тэгээ тэрнээс нь ч болсон уу? Клементин бол ерөөсөө анх Черчиллтэй танилцаад тэр үед хоёлоо зүгээр танилцсан. Тэгээ нэг ийм бүсгүй ийм залуу байна гэж танилцаал тэгээл өнгөрсөн. Аха. Тэ тэгэхэд хизээ хойно буюу тэгж танилцсанаас хойш 4 жил ах тааралтаагүй. За. Тэгээ байж байгаа 4 жилийн дараа тааралтахтаа буюу 1904 онд анх танилцчаад 1908 оны 3 сард дахин тааралдахтай харин яг орон зоогн дээр хамт сууж таарсан. Санал нь угаасаа зэрэгцээ байсан. Хамт сууж таарсан. Тэгэл тэр үе чирч шууд тэр орооч ирсэн гэл Клементиний салааг үгнэ. Тэгээ угаасаа 4 жилийн дараа гэдэг чинь 1923 та эмэгтэй гэдэг чинь бүр л илүү гоё боловсрцсан байна л да. Тийм. Тэгэхээр чи чирчл бараг 34 тэд байсан гэсэн. Тийм байна, тийм байна. Тийм. Тэгэд ерөөсө тэр 4 жилийн дараа таарал тэгэл чирчл тэр ороо ерөөсө салааг. Тэгээ шууд хойлоо тэрнээс хойш цагтлаар харилцаж хагаад 5 сарын турш тогтмол цагтлаар харилцаад тэгээд 1908 оны 8 сарын 11-нд гэрлэх санал тавьсан. Аа. Ийм бэл. За. За би одоо ингээ гэрлэлтийн ярих гэхээр одоо бидний одоо ч гэсэн бид нар 400-ийн шууган дээр mirror дээр гарсан байна гэлтэй хэлж ярьдаг. За тэгвэл mirror яг энэ үед байсан байна. Оо тийч. Тэгээ бүр mirror дээр гарсан ингээ яг нөгөө хурмынхын зураг байгаа аахгүй юу? За тэгээд би нөгөө үзэж чадахгүй байгаа сонсож байгаа хүмүүстэй хандаж хэлэхэд за та зөвөр ингээл төсөөлчих тэнд ирсэн хурмын юм хувцастай эмэгтэйчүүд нь зөвөр Титаникийн хувц гэж ойлгочих. За ер нь бол тийм хувцастай эмэгтэйчүүд байгаад байгаа аахгүй. За эрэгтэйчүүд нөгөө нэг юм бортго малгаа гэдэг хэрэгтэй тий. Оо воо трийг өмссөн. За яг ийм зураг бүр ингээд mirror-ын оо хамгийн ихний нүүрэн дээр нь гарсан байгаа даа гэхгүй юу. За ингээд Bellingham дэх Artemidian сүмд 1908 оны 8 дугаар сарын 11-нд 33 настай Churchill хагас цагийн турш Clement-д сэтгэлээ илчлэхээр оролцсон байгаа. Тэгээд хамгийн амар нь заяо бүсгүй нь өөрөө хуримдаа хоцорч ирсэн. За тэгээд дээрэс нь нөхөр Черчилл чинь ингээд амар агуу удирдахч юм шиг мөртлөө яг ингээд нөгөө хайртай хүүхнээ харахаар сандраад ингээд тий ярьж марих нь ингээд одоо ингээд ер нь л их сандарсан байгаад байгаа байхгүй юу. Тэгсэн чинь Клемент нь хожмоо яг энэ тухай дурсахтаа ингэж хэлсэн байна. Тэр сүмд өргөн уудам талбайг туулах гэж яваа цохиг харангаа би төвчээртэй хүлээж байлаа. Гэхдээ жижигхэн тэр цох сүмийн булан хүртэл явах хооронд одоо Черчилл надад гэрлэх санаалт тавьсан гэж бичсэн байдаг гинэ. За. За тэгээд нөгөө төрөүний хэлсэнчлэн нөгөө гайхалтай уран илтгэгч маань
бүсгүүчүүдтэй харьцахдаа хил давн гацаад стол нөгөө нэг улаан нүрэн шатчдаг нэг юм байсан бэ. Тэгээд гэлээч тэр цохноос яаж игээд амжин сэтгэлээ илчилж чадчихжээ гэсэн байгаа байхгүй юу? Тэгээд энэ дээр заяо Черчилл одоо нөгөө лаг лаг нөгөө тэтэм үгнүүд хэлсэн байдаг штэ тий. За нэг ийм үг энд бас хэлсэн байна. Одоо хөрмийн ясал дээр гэсэн үг штэ. За. Хэрв хаалга онгохгүй бол гүүч очоод түлх. Хэрв хаалга дахин онгохгүй бол улам холоос гүүч очоод хүчтэй мөрлөн түлх гэж хэлсэн. Аха. Гэсэн одоо өөрийн үг яг энд хэрглэж ирсэн юм байна. За тэгээ хурмын үеэр сүд бүсгүй угаасаа хурмнаасаа хоцороод хөргөн болон бүх цочтын санааг маш их зовоосон. Тэгээ Черчилл дурсамж номонд ингэж хэлсэн байт юм байна. Би 1908 онд зовж яаж гэрлэн тэр цагаас хойш ад шаргалтай амьдарч байна. За. Үнээр хорон хөхтэй нөхөр гэлж. Тэ энэ нь үнэхээр үн. За ингээд гэрсэн ч гэсэн хил ам бол тэднийг одоо хаа явсан газар нь дагалтж исэн. За тэгэл аюу аймар за ингэж бүр ингэж одоо нэг өмнө нь ингээл нөгөө явлаж исэн хүүхэн ингэж битсэн захаа битсэн байгаа хөөхгүй найз та. За. Эхнэр нь түүнд дэгжин авдарнаас хэтрэхгүй чимэг болно. Үл шоо шиг тэнэг эмэгтэй тэр аль хэр удаан төвчгий би мэдэхгүй. Эцэг маань тэр хоёрт сүрэл нүрэлсэн гэж хэлсэн гэж Черчиллтэй өмнө нь учир ургуулж байсан. Виолата Асквит гэдэг бүсгүй найз усгүүд ингэ биччихсэн гинэ. Тэгтээ Виолата энд бол алдсан. Яг гэвэл энэ гэрлэлт бол ялгуусан домок болсон гэж үздэг. Одоо намтар судлаач тийм ээ. За тэгээд өөрөө ч гэсэн Черчилл миний амьдралын хамгийн том ололт нь түүнийг ихнэрэ болооч ээ гэж ятгах чадсан мэн гэж бүр амьдралынхаа төгсгөлд хилжсэн. Тэгээд үзэсгэлэн бүсгүй одоо Климент нь ухаантай. За өөрийн болд нөхрийнхөө ям энэ айгуу чухал шүү. За энийг манай хүүхнүүд аа уу гэж сонсчоороо. Өөрийн болд нөхрийнхөө ямар нэг ааш араншинг өөрчлөх гээгүүгээрээ тун онцлог. Яг нөхрөө байгаагаар л хүлээх. Ухаанчтай гарал. Тий. Аха. Ямар нэг зүйлийг өөрчлөх гэж оролдоогүй. За тэгээд либерал үзэл баримтлалтай, өөрийн гэсэн бодолтой нэмэгтэй ирээдүйд одоо Черчиллийг Британий хамгийн хүчрэх гүн болно гэж сонгоогүй. Тийм. Зүгээр л түүнээс ямар нэгэн онцгой зүйлийг л олж харсан гэж байгаа байхгүй юу? Аа. За Климент ер нөхрөө маш ихээр хайрладаг байсан. Тэгээд Черчиллийн улс төрийн карьер унах, сэхэх, хүчрэхжих тийм ээ. За сулрах үед ч гэсэн тэр бүгдийг хамтдаа тулсан. Энэ үнгэр хамгийн үнцэнтэй тий. Тэгээд хамгийн гол нь амар гоё энэ ас айгүй гоё гэсэн. Черчилл танхимгүй, намгүй, мухар олготой байсан уу ихч Климентэнд сагдуулсан. Энэ нь сты амар зэв үг байгаа зү тээ. Тэгээд амьдралынхаа туршид тэдэнд бие биенээсээ нуух, нууц гэж байсангүй. За тэгээд Климент нөхрөө ерөнхий сайдаар ажиллах үед за түүний туслах тээ хамтрах чивэрэл ясаа. Тэрээр сонгуулийн сурчлаанд итэвтэй оролцож нөхрийгөө дэмжиж болох одоо бүх талаар дэмжиж ясаа. Тэгээ нөгөө нэг одоо сэтгэл зүйчүүд айгүйх ингээд ярьдаг штэ тээ. Эхнэр нөхөр гэдэг бол тээ одоо ингээд өөд өөдөөсөө хараад хэрэлдүүш нэг зүг рүү харах хийг хилдэг юм аа гэх тээ. За энийг бол яг утгаар нь хамгийн сайн туслагч нь байна гэдэг бол маш чухал штэ тээ. Тэгээ дээрэс нь хамтрагч нь байна гэдэг бол нөхрийгөө тэр хэмжээгээр ойлгож ясан гэсэн үг. За юун дээр Черчиллийн тухай би кино үзчихсэн байхгүй. Тэгэнгүүт зүгээр ингээ нөгөө бид хоёр бол хайрын түүх ярьж байгаа. Энэ дээр мэдээж одоо юу гэдгийг энэ олон жилийн амьдралын хар барааныг нь бүгдийг илрүүлж гаргаж бичээгүү. Тэгэнгүүт энэ хоёр ерөнхийдөө ай тийм маш тийм би даасан хүмүүс байсан юм байлээ. Заримдаа ингээ хөндлөнгөөс харвал баг ихний нөхөр хоёр биш найзууд ч юм шиг. Аха. Тий. Тэгэхээр ингээ нөгөө нэг би биенийх хувийн орон зайг маш сайн үндэлдэг л байж. Яг үнэ. Аха. Тий. Тэрнээс биш ингээ аль баян зуралдаал те ингээл орсон ч гэсэн чи хайч уу ийч уу гэх байхгүй. Тий. Тэгээд нэг тийм заримдаа ингээ хөндлөнгөөс харвал баг зүгээр л найзууд ямар ч тий бибидэ хайртай хос гэхээс илүү зүгээр л хоёр найз ч байгаа юм шиг. Заримдаа бүр ингээд намын хоёр зүтгэлтэн тий шиг. Тэгээд ирэхээр ингээ нөгөө нэг зорчилдох маргалдах юм нь бол харьцангуй баг байсан. Айгуу тий бибинийхээ хувийн орон зайнуудыг айгуу сайн хөндлөөд өгцөн болохоор европчууд энэ тал дээр айгуу айхтар байхаа. Айхтар айхтар тий. За Улаанбаатар 11 цаг 30 минут болсон. Нэвтрүүлгийн дэмжээ ажиллагч Мандала Гарден цогцолбор хороолол дэмжиж ажиллаж байгаа. Мандала Гарден аа. Аха за солонгосдох монголчуудад зориулсан онлайн танилцуулга хийх гэж байгаа юм байна. Тийм учраас пэйж хуудас болон 7575-8000 гэсэн утсаар тэлэрэнгүй мэдээлэл аваарай. 7575-8000. За тэгээ гэр бүлдээ үлдээх үнцэнтэй өрөнгө оруулалт Мандала Гарден дэмжиж ажиллаж байна. Баярлалаа. Оо эндээс чи мэдээлэл авмаар юм байна. Тийм багаа. Мандала Гарден гэдээ хайчих. Аха. За. За нэвтрүүлгийн дэмжиж ажиллагч Мандала Гарденда баярлалаа. За ингэж байна. Аа дэлхийн 2 дугаар дайны яг үеэр бол
энэ хин эхнэр нь Клементин Орс улсад туслах ийм тусламжийн хорог өөрөө зохион байгуулсан. Нөхөр нь ерхий сайд байсан. Тэ тэгээд Орсууд юу чин Британи хоёр чин бол одоо нэг тал буюу холбоотнууд байсан. За ингээд Клементин бүр ингээд Орсод Ялтын баярыг одоо юу гэдэг нь Орсод тэмдэглээд Сталин түүнд бүр билег өгч ийсэн. Ийм үе юм байна лээ. Өө за. Тэ тэгээд ер нь бол Хашир бол Клементини нэр хүнд одоо юу гэдэг нь Черчиллийн Орсыг дэмжижсэн гэсэн үг юм уу? Тий, дэлхийн 2 дугаар дайнд чинь Герман чинь эсрэг тал. А Британи буюу Англи, Орс хоёр чинь Америк гуравч холбоотон буюу нэг тал байсан байхгүй юу? Тийгсэн билүү? Тий. Аа за за за. Тэгэнгүүт чихм холбоотнууд чинь ингээ яллаа штэ тий, Орсууд яллаад холбоотнууд яллаа. Тэгтэн Ялтын баярын үеэр Сталин түүнд бүр очир эрдний ийм алтан бөгж бэлгэлжсэн. Орс улсад ингээд одоо туслах аяныг зохион байгуулсан гэдэг. Тий, тэгээ ерхий сайдын ихнэр буюу одоо манахаар бол одоо баг тэргүй хатагтай юм аа да. Одоо төрийн байгууллага. Тийм ээ тий. Тэгээ хаантаа болохоор тэргүй хатагтай гэж хэлж болохгүй. Тэгээд ер нь бол бүр ингээд нэг хүнд нь өсөөд тэгээд та парламентын хуралдаанд оролцож болно шүү. Парламентын гишүү биш. Гэхдээ та парламентын хуралдаанд оролцож болно шүү гэдэг эрхийг өгсөн. Өө бүр. Одоо парламентын гишүү биш. Зүгээр л ерхий сайдынхаа ихнэрт. Гэхдээ Клементин хизээч тэр эрхийг ашиглаагүй. Тийм, парламентод орж үг хэлт мэлээгүй. Тэгэхээр бас тийм айхтар амбицтай эмэгтэй биш байсан. Амбицтай эмэгтэй үнэхээр биш байсан. Тийм, өөртөө сонин. Амбицтай эмэгтэй биш байсан. За, тэгээд ер нь бол өөрөө ч гэсэн хэлсэн байдаг. Миний гол үнэт зүйл бол гэр бүл, тэгээд дөрвөн хүүхэд байна аа. Оо за. Тий, тэгсэн ер нь бүрийн гэсэн. Хүүхдүүдээсээс жилүү би нөхрөө халамжилдаг аа. Яагаад гэвэл энэ одоо тэ энэ нэг юм орон гараг ааш муутай нөхрийг учрыг нь олох. Хүүхдүүд бол яг вэ ингээд нэг уюуны олон баян баян язгууртнууд өнчтэй хүүхд асарч олонтой. Тийм үү? Хүүхдүүдээ асараа авчина. Би Черчиллийг л баллахгүй бол болохгүй гэдэг нэг ийм үг байдсан юм байна лээ. Тийм. Тэгээд 1950 оны дундуур Черчилл гэр бүлийнхээ Чартвилл гэдэг ингээд цуслан дээр ингээд нэг өдөр нэг үе зоог барьж хахад нэг хүн нэгж асуусан гинэ. Хэрвээ та одоо байгаагаасаа өөр хүн болох боломжтой байсан бол ямар хүн болохыг хүсэх вэ гэж Черчиллээс асуужээ. Тэгсэн Черчилл бодожгаад би одоогоосо хэрвээ өөр хүн болёо гэвэл хатагтай Черчиллийг хоёр дахь нөхөр нь болно гэж хэлжээсэн. Тэгээд ер нь бол Черчиллийн нэг юм лаглаг романтик тий лаг өгнүүд бол өөрийнх нь нөгөө бич хавьяастай болно. Аа яг тийм биш тий нэрээ тий. Үнэхээр гоё бичдэг байсан. Аа тэрнээс биш уучлаарай бас ингээ манай зохиолч бас хит ингээ нэг юм романтик байдлаар ярьчихжээ. Черчиллийн тухай амар муухай ааштай юу романтиклах. Тэ заримдаа бол эхнэр нь бүр боож хүмэр боож хүмэр муха одоо юу гэдэг энэ хоёр муудалцчихсэн хэрэлдчихсэн зөндөө юм байдий. Байдаг. Тэ зүгээр ингээ нэг юм дандаа Черчилл ингээл ийм гоо хаста. Дахиад төрсөн ч би хатагтай Черчилл хоёр дахь нөхөр бол энэ бол зүгээр эн тэнд хилцсэн гоё өгнүүд цуглуулсан шүү. Тэрнээс биш. Тийм нэг тийм супер үнэхээр гоё романтик хайр бялхсан хоёр нөхөр бол бас байгаагүй үе байсан гэдэг юм байлээ. За. За ингээд улс төрийнх нь карьер руу угаасаа яалтчгүй орч таарч байгаа тий. За 1952 оны Лондонгийн одоо их угаараас болж хэдхэн өдөрт 3-4 мянган хүн өхөж бүр бохирдлыг намжаах хүртэл цаасан дээр бүртгэлтэй 12 мянган иргэн хордож өгсөн гэдэг юм. За тэгдэг энэ аамар аамар агаас тий. Тэгэд би энийг бүртгэдэг ёо бүртээ одоо манай хатан хаа Элизабет ээжтэйг уулзахын тулд машинаар явах гэхээр ингээд юу ч харагдахгүй заяа. Тэг ингээд явгүй явж исэн гэж байгаа байхгүй юу? Тэг чи бодтоо. Оо тийш дээ. Тийм амар утаатай. Одоо бид нар яг энэ үеийг одоо даваад байгаа юм ээ шиг тий. Эдний тэр 52 хонд туулсан юм ин тий. Харин тий. Гэтэ яг уу энэ 12 мянган иргэн хордож өгсөн гэдгийг бүр бодиттоо илүү байсан нь бол мэдээж дамжиггүй тий. Яг дамжиггүй. Тэгэхээр улмаар одоо тухайн үед нас өндөр гэж төрийн албанд гологдож байсан Черчилл нас залуу гэж шүүмжлэгдсэн хатан хаан 2 дугаар Элизабетийн гэр бүлийг ганхуулад авсан энэ гамшигыг одоо дахин давтуулахын тулд 1956 онд хүн ам төвлөрсөн бүсөдөд зөвхөн утаагүй төр шатаахыг зөвшөөрсөн цэвэр агарын хуулийг одоо Британий парламент баталж байсан. Тийм. За За энэ үйл явдлыг яг товчхон одоо битсэн байлээ л дээ. Одоо битснээр нь уншаад өгчээ. За Лондон хотыг бүхэлд нь хоцсон их угаараас болж хатан хаан хүртэлтэй төрүүний хэлснээр ээж рүүгээ харагдах орчин хязгаарлагдмал учраас машин хүлгэлгүй алхаж очиж байсан гэж байгаа байхгүй амар заяа. Байсан ч засгийн эрхийг захирч байсан одоо Черчилл асрын хагарын бохирдлыг жирийн нэг манаа учраас удахгүй арилна гэж үл тоож байсан гинэ. Одоо 52 он гэсэн үг шүү дээ. Тэгээд энэ хууль чинь 4 жилийн дараа буюу 56 онд батлагдчихад байгаа зү, тийм ээ. За, ингээд Лондон хотын тэн хагас иргэд үзэгдэх орчин хязгаарлагдсан бол дээр одоо амьсгалах аргагүй агаараас олж ажилдаа явахгүй бүр 3-4 хоног эхэлсэн гэж байгаа. За.
За нөхцөл байдал одоо хүнд байсан ч үүнийг үл огоорон төрийн ажлыг гүйцэтгэх ёстой гэж өдөр болгон ажилдаа ирж байсан ажилтнаа замаа хараагүй жолоочд дайруулан ам алдсан тухай харамсалтай мэдээг сонсоод за ингээд цочрол авсан байж тээ тий. Залуунаас үнэн сэтгэлд нь харамсан Черчилль эмлэг явж цогцсыг нь харахаар шийтсэн байгаа аахгүй юу? Амар гоос тий. Жолооч нь ингээд замаа харахгүй тэгээ ингээд явгаа явжсэн үнийг дайраад алчлаа штэ. Тийм амар утаатай гэж боддоо. Ингээд эмлэг дээр ирж бодит байдлыг нүдээр арчгаад эмлэгийн ерөнхий эмчийн өрөөнөөс ингээд агарын бохирдлалтад тэмцэхэд шаардлагатай бүх шийдвэрийг гаргаж бүр яг ерөнхий эмч өрөө шууд ерөөсө тэр зүйлд аягүй тийм одоо цочр өгсөн байгаа аахгүй юу тий. Хүн хүч нэмж томлон мөнгө хөрөнгөийг нь шууд шийдэж өгчээсэн гэж байгаа аахгүй юу? За тэгээ энэ үеэр мөн л нөгөө ихнэр нь ирчихсэн нөхөртөө эмлэг дээр тий хоол цайгийн зөөж байсан гэдэг. За гол нь энэ асуудал дээр анхаарч ажиллах тал дээр Клементин Черчилль нөхрөө ятгах хөдөлгсөн гэж үзтiin байлаа надад намтар судлаачаад. За тэгээд одоо тэр нас орсон одоо тэр ажилтан гэдэг штэ тий. За энэ даунын гудамжны 10 тоот ингээ оффист ажиллаж байсан энэ бүсгүй бодит хүн хэсэг тухай мэдээллийг ингээд манай зохиолч хайж үтсэн байх уулаа. Гэхдээ тийм зоригтой мэдээлэл олдоогүй гэж байна. За харин Черчилль дэлхийн 2 дугаар дайнд тулалдаж гүйтсэн одоо эдийн засгийн сэргээх их үүрэгтэй байснаас гадна өмнөх зуунуудад нөгөө нэг колоничлон захирч байсан орнуудад одоо Британий хаан турыг эсэргүүцэн бослох тэмцэл өрнөөл бүх юм болчихсон штэ тий. Тэгэхээр иргэдэд талбааны хүнсээр тэтгэж байсан ч гэсэн агарын их бохирдлын эсрэг засгийн газар авч чадах шаардлагатай бүх арга хэмжээг одоо газар дээр нь авсан нь яалтчгүй түүх хол үлдсэн байгаа хгүй юу. Ерөн зүгээр яг хуу Черчиллийн тухай тэгээд тэр нэг юм дээр Гэри Олдман хамгийн сүүлд тоглосон байт юм аа. Гэри Олдман гэдээ манайхан жүжигчнийг нь мэдхгүй байгаа бол юм дээр нөгөө нэг алуурчин Леон гэж кинондэр тоглодог штэ. Тэрний цагдаагийн дарга эсрэг төр. За. Тий алуурчин Леоны эсрэг дүр буюу цагдаа. Тий тэр нь тоглодог Гэри Олдман гэж үжигч нь тоглосон Черчиллийн дүрийг. Тэгээ тэрэн дээр тий ингээ нөгөө нэг кино эхлэхдээ айгүй гоё эхлэх нэг юм шин нарийн бичиг Черчилль авч байгаа хөх ажилд авч байгаа. Тэгээ төгөнгөө нөгөөх нь хэр удаан тисэх вэ гээл нөгөөдүүлнэ гээл гадаан цаг тоолол. Тэгэл 30 минут болоод нөгөөх нь ажилд ороод 40 минут жолоод л тэгэл уйлаа л гүгэл гадарч. Тэгээд уйлал хөөгөн. Тэнгүүт нөгөөдөд бүр тасцсан. Тэг ингээл шинэ нарийн бичиг аавн. Нөгөөд нөгөөдх нь уйлал загнуулаад уйлал хөөгөд гараад ирдэг. Гүгэд гараад ирдэг. Тгийж ихэлж ийсэн. Тэгээд Уинстон Черчилль гэдэг тийм амар одоо юу гэдгийг муухай ааштай, хачин итгээд авиртай хүн байсан. Тэр хүний итгээд авирыг тисэд төвчээд тэгээд ингээд амьдрсан эмхтэй гэхээр бас л өөрөө ихнэр нь өөрөө айгу сонь нөхөр байгаа тохгүй. Тий. Одоо чиний над ярьж байгаа кино чинь Crown гэдэг кино юм уу? Аа, нэрийг би санахгүй байна. За, ингэж энэ авраг Сержио Мод гэдэг хүн Crown кинонд энэ угаар Черчилль гэдэг их тодорхой гардгаа гэж бичсэн байна. Аа, тийм үү. Аа. Crown юм болоо мэдгүй. А тэгээд ингэж штэ бүр энэ олон ангитай кино юм шиг байна. 2-р бүлгийн 4-р анги гэх юм. А тэр бол нэг ангитай. А нэг ангитай. Тий, яг Гэри Олдман гол дүрт нь тоглодог Холливуудын кино. Черчиллийн тухай. Черчиллийн тухай кинонууд хийсэн л байдаг л да. Аха. Тий, гэхдээ тэр яг тэр кино бол илүү нэг дэлхийн 2 дугаар дайны үед Черчилль ямар нөхцөлд шийдвэр гаргаж ирсэн тухай гардаг ийм кино аахгүй. Зөв зөв. За хойло хамтраалагчаа танилцуулаад өргөжлүүлээ. Улаанбаатарт 11 цаг 39 минут болсон нэвтрүүлгийн хамтраалагчаар шин содон өвөрмөц замт за Vibes хамтраа ажиллаж байна. За энэ Vibes болохоор юуны Vitafit компани ундаа. Тэгэд эн чинь бүр Монгол колотой. Бид нарт өгөөдсэн үе миний ширээн дээр 3 байгаа штэ аваад ирээ. Тий, тэр чинь аа 3 төрөл те. Тий, Vitafit чинь тий ингээд эн чинь коло байгаа юм. Өөрч юу байгаа вэ? Оранж байгаа юм. Бага спрайт чи цагаан бас байгаа. Энэ надад ийм 3 төрлийг өгсөн шүү. Тий, тэгсэн тэгсэн. За, тэгэд Viba гайхуул гэдэг ийм уралдаан зарлсан юм байна. Залуучуудын дунд. Аа за. 25 1 саяас 25 сая хүртэл төгөргийн эзэн болох боломжтой. Аа 25 сая шүү. Тий, тэгээд өөрийнхөө вайбыг гайхуул. За, яах вэ гэхээр? Йоо, ямар гоё юм. За. За. А, ингэж байна. Та өөрийнхөө онцлог, одоо өөрийнхөө вайбыг, өөрийнхөө энэ ундааг уугаад төрсөн мэдрэмжээч гэдэг юм уу, тий? Энэ ундаагаа мэдрэмжээр илэрхийлнэ. Тэрийг харуулсан юм богинохон рил видео хийнэ. Тэгээд өөрийнхөө YouTube сувагт нийтэл чинь. Аа, за. За, YouTube-д нийтэлч болно. За, TikTok-т нийтэлч болно. Өөрийнхөө Facebook-дэр тавьж болно. Insta-дэр тавьж болно. Twitter-дэр тавьж болно тэр видеого. За, видео чинь 30 секундээс хэтрэхгүй. Тэгэд өөрийнхөө Viba гайхуул гэдэг шторкийг татж аваад төгсгөлтөнд залгацсан байх хэвээр. Тийм. За тэгэд видеоны текст хэсэгтээ заавал хаштагаар Vibes, хаштагаар Vitafit, хаштагаар Viba гайхуул гэдэг хаштаг хийсэн байна. За тэгэд видеог Vitafit компани ямар ч үед ашиглахыг зөвшөөрнө. Та өөрөө таны хийсэн видеог.
За ингээд энэний шагналын сан бол нэгээс 25 сая төгрөг. Аа. За тэгээ манай тесто нэрэ хоншоорто кроп кропор нь авчирч өгсөн. За энэ нөгөө нэг кола. Wife is cola. Аа, кола. За энэ болохоор зэрэг orange нь. Orange. За тэгээд энэ sprite гин бид нар одоо дандаа нэг өөр юм ашиглаад байна тий. Энэ нь болохоор зэрэг smooth гэж яВДг гинэ. Аа, smooth. Аа, за. За, за, за ийм гурван төрөл. За тэгээд энийг бүр нөгөө нэг 1 литр 25-ийн савлгаатаа бас томороо. Томороо байна. Томороо ч гэсэн авчирч өгсөн. За. За тэнгуүтээ энэ хамгийн гол нөгөө нэг зорилго нь энэ урлааны гол зорилго нь ерөөсөө л одоо юу юм бэ штэ нэг зорилго нь болохоор зэрэг зорилгоч хэдтэй энэ зүгээр Vibes брендийг таниулах ажлын үр дэл ийм үйл ажиллагаа зохион байгуулсан. За юу болохоор яалчгүй шинэ брэнд л тэ 6 сарын 6-нд адснаа юугаа ялагчаа тодруулна. Тэгэхээр таны мэдрэмжл мэдчихтэй. Тийм ээ. Таны видео, видеоны хийц агуулга дээр 50%. Аа. Бүтээгдэхүүнийг харуулсан байдал нь 30%. Олон нийтэд хэр хүрсэн бэ гэдэг нь 20%. Ингиж таны одоо юу гэдгийг шалгуулалт хийх юм байна. Үнэлгээ. Аа, ингэж байна. За, та одоо видеог нийтлэх хугацаа нь болохоор 5 сарын 6-наас эхэлсэн байх штэ 27 хүртэл. Видеог дүгнэх хугацаа нь 27-наас 6 сарын 5 хүртэл. Ингээд ялагчийг олон нийтэд зарлах хугацаа нь 6 сарын 6-нд юм байна шүү. Тийм байна. За, тэгээ шагналын сан 1 саяас 25 сая төгрөгийн ийм шагналын сантай гэсэн шүү. Вау л да, тий. За, за, за ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар шин содон өргөнц замд Vibes хамтран ажиллаж байна. Баярлалаа. За ингээд өнөөдөр бид Британий ерөнхий сайд байсан Уинстон Черчилл, түүний эхнэр Клементин Черчилл хоёрын хайрын түүхийг ярилцсаж байгаа. За Уинстон Черчилл 1965 оны 1-р сарын 24-нд 90 насндаа таалал төгссөн. За хин чин эхнэр нь болохоор чи 11 насаар дүү гэдэг байгаа шүү дээ, тий? Аха. Тий. Тэгээд яг уу нас урхаасаа өмнө бол удаан хугацаанд өвчтэй байсан ч гэсэн Клементин ер нь бол нөхрөө хажууд нь байж асарсан. Тэгээд Клементин нөхрийнхээ араас маш их гашуутсан гэж үздэг юм байлээ хүмүүс. Тийм, тэгээд нөхрийн хараас гашуудаад эрүүл мэндэн ч гэсэн мөлий муутсан, хүүхдүүд нь бас мөлийн ээжтэй санаа зовж исэн. Ингээд нөх гашуудж байгаад ингээд бас араас нас урчих үедээ гэж. Тэгтээ ямар ч байсан Клементин тэгсэн юм байлээ. За, одоо бол би ингээд юу аймаар байна. Нэг ажил дутуу байгаа буюу нөхрийнхөө сүүлчийн тэмдэглэл дурсамжуудыг нь би хэвлүүлнэ. Аа, за. Тийм. Тэгээд ямар ч байсан нөхрийнхөө ингээд битчихэж байгаад орхицсан байсан тэмдэглэлүүдийг нь багцлж байгаад ном болгож ингээд хэвлүүлсэн. Тэгтээ Клементин нөхрөөсөө хойш 12 жил амьдарсан. Аха. Тийм. Тэгээд нөхөр нь 90-эртээд нас орсон болвол нөхрөөсөө хойш 12 жил амьдраад Клементин Черчилл 92 настай дэ нас орсон. Тэгээд хамгийн сүүлчийн сүүлчийн амьсгаа авахтаа хэлсэн үгэн Клемент эхнэр нь би эр нөхөртөөгөө хамт байхыг хүсэж байна гэж хэлээд нас орсон. Яа, ямар амар агуу юм бэ tie. Гэж. Үнэхээр яалтчгүй агуу хайр дурлал ээжээ tie. Тий, ийм ингэж хэлээд нас орсон байт юм байна. Аа. За тэр Гэри Олбны тоглосон киночин зүгээр л Черчилл гэдэг нэртэй байна өөрөө. Өөрөө Черчилл гэдэг нэртэй юм байна. За. Тий, тэр киног үзүүл. Гэхдээ тэрэн дээр ер нь бол Черчиллийн тухай гардаг асууш. Ер нь эхнэрийн тухай баг гардаг юм дөө. Ер нь нэрээ ингээс Черчилл гэж яригадаг ахасууш. Клементин гэж энэ хатагтай тухай нэрээ баг ярьдаг юм байна. Харин тийм байгаа л. Тий, баг яригддаг ч үгүй юм байна. Аа. Тий. За тэгэл одоо бид нар нөгөө нэг ярьдаг шүү дээ тий. Мундаг эр хүний ар талд нь тий нэг бас мундаг эмэгтэй байдгаа л гэдгийн тод жишээ нь өнөөдөр гарч ирлээ шүү дээ тий. Аа, тэглээ. Харин тий мундаг. Ийм бүсгүй байж. Гэхдээ нэрээ ингээ бодсон яаж тийм одоо юу гэмтэй хөдөлгөөнтэй ээжийн одоо охин байж яаж тийм одоо тий доктортай тий ийм одоо юу гэдгийн гэр бүлийн харилцааг үүсгэх гэдэг нэрээ сони юм аа. Харин тий. Тий, тэр чинь багасаа энэ чинь Черчилл бол ингээд нэг юм за яг ингээд хөөхнөтэй орооцолтдаг байсан л гэдэг л дээ. Тий, тэгтээ Черчиллийн залуудаа гэрлэхээс өмнөх орооцолж исэн бүсгүүчүүд бол харьцангуй бага. Тэгээд чир нөгөө англичуучийн том язгууртан том удмынхны хувийн амьдралыг бол төдийлнэх тийм ухдгүй юм байна л да. Хүндэлдэг байсан гинэ. Тий, а гэтэл Черчиллийн эхнэр чинь бол 14-өд анхны айртгаа уулзраад Черчиллээс өмнө бас нэг хүн тий бас хоёр удаа сүв тавиад үдцсэн. Би гэдэгт энэ дээр ингэж бодож байна. За. Эмэгтэй хүний хувьд за нэг эмэгтэй хүн ийм байдаг аахгүй юу? Одоо гэрлэхээс өмнө те хамаагүй ингээд зугацаад ингээд яа тухайн үедээ ингээд хамаагүй явдал судалтаа гэж яригдаж болно. Аа гэтээ яг за одоо би ингээд гэрлэх болчлоо ч гэж одоо өөрөө дотроо нэг ямар нэгэн байдлаар шийдвэр гаргана штэ. Тэгээ яг ингээд эхнэр хүн, ээж хүн болоод хайртай хүнтэйгээ ингээд уулзах юм бол яг
тэр амьдралынхаа турш ингээ үнэч байж чаддаг нэг эмхтэн нэг тим чадвар байдаг байхгүй юу? За тэгээ яг л бүх амьдралаа хүрхтийнхаа төлөө хань ижлийнхаа төлөө те бүх яадгүй л тэрхүү үзэх юм аа үзцсэн байхгүй юу? Одоо надад яг одоо юу чухал вэ гэвэл гэр бүл чухал гэдгийг эмхтэн үнийг 25 орчим наснаа л одоо их ойлгох юм да. Тэгэхээр би магадгүй нэмэгтэй те бас яг ийм шидр түрээд тэгээд насан туршдаа энэ хайр дурлалдаа өгнөнч сайн ихнэр те сайн хамтрагч за тэгээд сайн ээж байсан болоо гэж би зүгээр бодчихын. Гэхдээ ер нь зүгээр яг уу би нэг чэрчлийн тухай ингээд нэг өмнө кино минаг нь үзчихсэн болохоор тий бид хоёр одоо хайрын түүх яриад байгаа. Гэхдээ энэ бол илүү романтик байдлаас нь гоё талаас нь ярьж байгаа шүү. Тэрнээс биш ингээ нэг юм. Тий, гэр бүлийн амьдрал ингээ нэг юм. Дандаа ингээл юм гялцал, чихтэйхэн хайр дурлал морлол үргэлж бялгаад идэг юм байхгүй шүү. Тий, энэ донд өчнөө юм байна. Тий, харин өчнөө хүнд маргалт нь тийм эс тээ. Тий, харин тий. Тэгэхээр гэхдээ л энэ бүгдийг тэсэж төвчээд гараад ирнэ тээ. Тэр тусмаа ийм аимшигтай ааштай хүнийг ингээ тээ. Яг байгаагаар нь хайрлаад энэ олон жилийг хамт дулаа тэр хамгийн сүүлийнх нь гоё агаас тээ. Би тээ хайртай хүн дээрээ Черчилл дээр очимоор байна гэдэг хүн гэдэг чинь бас амар агаас тээ. Тэр нөгөө түрүүний хэлсэн чиний слаг юм байна гэж бодлоо. Тэр баг одоо ийм одоо юу гэдэг юм тээ. Сонин итгэ тавир ааш аргачтай хүнийг тэсэж тогтож хамт ингээд амьдэрсэн гэхээр тэр нөгөө нэг нөхрийгөө ч өөрчлөхгүй өөрөө ч өөрчлөгдөхгүй ч гэдэг юм уу те ингээд нэг нөхрийгөө байгаагаар нь өөрчлөх гэж хичээгээгүй байгаагаар нь хүлээж авсан гэдэг тэр баг ер нь бол юу юм энэ амьдралын амар том философи байхгүй юу тийм баг одоо манай хүүхнүүд чинь ингээд нүү одоо ихэнх алдаа нь ингээд нөхрийгөө өөрчлөх гээд ингээд гүгэдэг байдаг байхгүй юу одоо бэстэ энийг ингээд оймсын ихүүлж тавиулдаг болгоно ч гэдэг юм уу те өөрчлөөрэ нэмэргүй зүгээр л тэр үнэхээр та өөрөө хайртай бол байгаагаар нь хүлээгээд авчгаа тэгвэл өөрт чинь ч амар нөхөрт чинь ч амар ахгүй юу тэгээл тэр угаасаа аа энэ манай ингээм өө гэ ардаас нь оймсын түгэ явж исэн аль альнд нь амар ахгүй юу уулна тэгж чадахгүйгээс болоо тэгээд нөгөө амьдралын ихний 10 жил дээр чинь аль хэрэлдэй аль чи ёсто нэрэ өмд гутлаа тийшин чидлээ оймсаа хайгаад болдгоо юм гээд нэг юм аахар шахар жижиг юм ял ингээл яаж яадаг магадгүй зарим тийм амьдрал нь өөрсдөө сонирхолтой ч юм байж болно л доо гэхдээ энэ амар том философи нэр шүү зүгээр хин нэгнийг өөрчлөх ямар ч шаардлага байхгүй зүгээр хэрвээ чи үнэхээр хайртай бол тэр хүнээ байгаагаар л хүлээгээд авчих. Сайнтай муутай. Тийм, сайнтай муутай байгаагаар л хүлээгээд авчих. Тэгэх юм бол нөгөө нөхрөн ч гэсэндээ амар хүндлэн амар хайрлах байхгүй юу? Өчигдөр би хашмөөг төр ахуйн масохизм гэдэг ийм богинохон пост уншсан шүү дээ. Аха. Яа ашиг болс тест яг байлгч яг л эмгтээчүүд яг юм байдгаа л гिचлээ. Ялангуяа Орос Монгол эмгтээчүүд. Би хальт сонсон л доо. Гэтэ би зүгээр нөгөө нэг тэр пост чинь сонсоогүй дараан тоор ингээд би эхнэрийн ингээд нөгөө одоо тоо суулчих юм уу гэр цэрлж ятна нэг юм хийсэн юм шиг зүгээр сууж чаддгүй ч гэдэг юм уу те нэг тим юм яриад пост коммент ушаад ингээд явдсан. Тэр постны дараах юм байна л да. Тий, аа тий. Тэрний өмнөх тэр ахуйн масохизм гээд Оросоос ингээд орчуулсан байл. Яагаад ингээд Орос эмгтээчүүд өөрсдийгөө өөрөө өөртөө ингээд нөгөө зовлон тариад тэгээд тэндээсээ ингээд одоо юу гэдэг баг баясаад яваад хэдэг вэ гэдэг тухай. Аа. За. За энэ үрээд 2024 оны 5 дугаар сарын 9-ний пүрэв гарагийн өдөө ачаар нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтраалагчаар шин содон өөрмөц замт Vibes за мөн Амухада Toyota төв хамтран ажиллаа баярлаа. За баярлаа мөгий. За баярлаа. Өргөлөл эрхэм сонсогч та цагбрын эхэнд явдаг радио мэдээг үлээ авч сонсны дараа 400-ийн шугаа нэвтрүүлгийн хаа шинэхэн дугаарыг хүлэн авч үзэж сонсоорой. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Мөнх Хада Toyota төв мэдээлэл авах утас 7595 4444 7595 4444 Нэвтрүүлгийн хамтран ажиллагч VitaFit pH 8.5-тай шүлтлэг ус Өдийн хачир нэвтрүүлэг Дэлхийн Монголчуудын МЖЛ радио 88.3